Баянзүрх дүүргийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн хилтэс болон тус дүүргийн хөдөлмөр халамжийн үйлчлэгийн хилтэс хамтран нэг иргэн нэг ажлын байр удирдлагыг зохион байгууллаа. Тус өдрлөгийн хүрээнд залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих цагийн ажилд зуучлах сайн дур ажлыг сурталж ирсэн юм а. Өнөөдрийн байдлаар Монгол улсын хүн амын 2 сая гаруй иргэд 16-аас 40 насныхан эзэлж байгаа юм а. За үүний 30 орчим хувийн тодорхой эрхэлсэн ажилгүй их судалгаа байдаг нь. Тиймээс Баянзүрх дүүргийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн хилтэс болон тус дүүргийн хөдөлмөр халамжийн үйлчлэгээний хилтэс хамтран нэг иргэн нэг ажлын байр удирдлагыг зохион байгууллаа. Баянзүрх дүүргийн хөдөлмөр халамжийн үйлчлэгийн хилтэс нийгмийн хамгаас хөдөлмөрийн яамнаас хамтран зохион байгуулж байгаа сайхан өдрлөг болчоо. За очрийн өнөөдөр одоо Монгол улсын бараг 3.2 гэж хэлж болохоор одоо 2 сая орчим мянган иргэдэн бол одоо 16-аас 40 насны ийм хүүхэд залуучууд байгаа. За үүний одоо судалгаагаар бол 30 орчим хүн бол одоо ажил орлогогүй иймэрхүү байдлаар ууж явахаа хажууд тэгээд одоо суралцаад явж байгаа. Тэгээд бид нар бол одоо өнөөдөр жишээ нь Монгол улсын энэ хөдөлмөрийн тухай хуулийг шинжилгэсэн байгаа. За тэр энэ хуулийн шинжилсэн байруулгыг тайлбарлах, танилцуулах ийм үйл ажиллагаа Баянзүрх дүүрэн дээр үйл ажиллагаа явуулдаг одоо эртөөд сургууль 12 дугаар ангийн төгсөх ангийн оюутнуудын дунд явуулж байна. Жишээ нь одоо энэ хөдөлмөрийн шинэ хуулиар 16-аас 18 насны хүүхдүүд тө суралцж байгаа хүүхдүүд бол одоо эцэг эхийн зөвшөөрөлтөөр тодорхой хэмжээнд одоо цагийн ажил эхлэх ийм одоо боломж олдсоо бүрдэж байгаа ийм үйл ажиллагаанууд явагдаж байна. Тус үйл ажиллагаанд 40 орчим ажил олгогч аж ахуй нэгж байгууллагууд оролцож цагийн ажлыг танилцуулж 6 сайн дурын байгууллага оролцсон байна. За Баянзүрх дүүргийн гэр бүл хүүхэд залуучуудын үйлчлэх газраас за нэг иргэн нэг ажлын байр үүсгэх хэрэгтэй гэж хэлэлцээ тас мэдээлэл өгчээ. За Баянзүрх дүүргийн хөдөлмөр халамж үйлчлэгээний хилтэс, гэр бүл хүүхэд залуучуудын үйлчлэх хилтэс, нийгмийн дадлагын хилтэс хамтраад нэг иргэн нэг ажлын байр буюу залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих, за ялангуяа оюутан залуу цагийн ажилд зуучлах, сайн дурын ажлыг сурталчлах, сайн дурын волонтерийн ажлыг бас сурталчлах юм өдөрлөг арга хэмжээ зохион байгуулагдаж байна. За өнөөдрийн үйл ажиллагаанд 40 орчим ажил олгогч нар өөрийнхөө байгууллагын сайн цагийн ажлыг танилцуулахаас гадна 6 сайн дурын байгууллагууд ирж өөрийнхөө байгууллагыг одоо оюутан залуучуудад танилцуулаад манад одоо ийм сайн дурын ажлууд зарлагддаг гэдэг холбоо оролцоо тогтоох юм өдөрлөг болж байгаа. Нэг иргэн нэг ажлын байр гэсэн өдөрлөгийг ингээд зохион байгуулж байна. Энд болоод ирэхээр Баянзүрх дүүргийн улаан цалмаа хорооноос болохоор энд ирсэн одоо өсөр үе болон тийм ээ оюутнуудаа илүү нөгөө нэг сайн дурын үйлсийг хүмүүсийн үйлсийг сурталчлах тийм үү дээрээс нь ерөнхийдөө сайн дурын ажил гэж юу юм бэ гэдгийг иргэд олон нийтэд мэдээлэл өгөх зорилготойгоор хамтран олдсож байгаа. Энд байгаа ерөнхийдөө маш олон байгууллагууд гарч байгаа хамтарч байгаа байгууллагууд. Тэгэхээр эдгээр маань яадгүй ерөнхийдөө эндээс шууд ингээд анкета бүглээд ажлын байрны шууд зуршлах хэлбэрээр ч юм уу тийм ингээд ялангуяа залуучуудад хүүхдүүдэд тийм аюутнуудад илүү их боломж олгосон юм болов уу гэж харж байна. Одоогийн залуусын хувьд эдийн засгийн бие даасан байдалд хүрэх сонирхолтой болсон. За тийм ч учраас маш олон цагийн ажлыг санал болгодог байгууллага байдаг гэдгийг таниулах үүднээс тус хөдөлгөөлийг зохион байгуулжээ.